Эрхэм хурлын төлөөлөгчдөө хүндэт зочдоо нийслэлийн иргэдийн дэвшлийн хурлын ээлжид хуралдаанаас хотын агаарын бохирдлыг бууруулах улмаар цэнгэгжүүлэх бодлого арга хэмжээний талаар сайтар хэлэлцэж нийслэлд ирэх 3 сард хэрэгжүүлэх ажил арга хэмжээний эрчимжүүлсэн тусгай төлөвлөгөөг батллаа. Энэ бол хотын хөгжлийн өнөөгийн шаардлага иргэдийн эрх ашигт нийцсэн чухал шийдвэр боллоо гэж одож байна. Хурлын төлөөлөгчид хэлэлцсэн асуудалд нухацтай хандаж, олон санал гаргаж, тус хуралдаанд танилцуулсан төслийг улам сайжрууллаа. Хурлын ажиллагаанд итгэх санаачлагт оролцсон нийт төлөөлөгчдөө талархал илэрхийлье. Хурал шийдвэр гаргахдаа дүүрэг хороо хэсгийн төлөөлөл оршин суугчийн санал болдлыг сонссно цох үрд нөлөө үзүүллээ гэж дүгнж байна. Хотын агаарын бохирдлыг бууруулахад чиглэгдсэн өмнөх жилүүдийн үйл ажиллагаа түүний үр дүнгээс бид сургамж авч хотын агаарыг цэнгэгжүүлэх цогц бодлого зоримог арга хэмжээг төлөвлөлөө. Төлөвлөсөн зүйлийг ажил хэрэг болгоход нийслэлчүүд нийтээр харилцах хүлээж хамтын хүчээр утаатаа тэмцэнэгдэх итгэл төгс байна. Өнөөдрийн хуралдаан төлөвлөсөн асуудлаа амжилттай хэлэлцэж холбогдох шийдвэрийг гаргалаа. Хурлын шийдвэрийг хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлж тал бүрээр хамтран ажиллахыг нийслэл хотын нийт байгууллага оршин суугчдаа уриалж байна. Эрхэм төлөөлөгчдөө, эрхэм зочдоо, хуралдааны төгсгөлд та бүхний анхаарлыг би 2 асуудалд хандуулъя гэж бодож байна. 1-дүгээрт нийслэл, дүүрэг, хорооны удирдлага, ажилтан хинч бай эрхэлсэн ажилдаа хариуцлагатай санаачлагтай хандах талаар өмнөх 3 хуралдаан дээр ярьсан хэрэгжүүлэх ажлын зарим чиглэл өгсөн. Харамсалтай нь эдгээр үүрэг чиглэл бэлэгцсэнгүй. Ийм байдал цаашид үргэлжилж хэрхэж болохгүй гэдгийг хэлий. Үүнтэй холбогдуулж хэлэхэд онцгойгоор би нөхцөлд төлөвлөгөөнд тусгагдсан ажлын биелэлд хангалтгүй юм уу? Эсвэл дутуу төлбөг байвал хариуцсан удирдах ажилтнуудаа хатуу хариуцлага ярих болно. 2-дугаарт манай дарга нар удирдлага дор бүх ажилтнуудаа манлайлал үзүүлэх, ажилтнууд нь удирдлагадаа мэрэгжлийн зөвлөгөө өгч чиг үүргээ хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх ёстой. Энэ энгийн боловч чухал зарчим алдагдаж болчихгүй байдал зарим үед илэрч байна. Мэргэжлийн ажилтны үүргийг өөр альбан тушаалтан орлон гүйцэтгэх шуурхай шийдвэрлэл зохих олон асуудал хаа нэгтээ дарагдаж иргэд бизнес эрхлэгчдийг чирэгдүүлж буй талаар гомдол ирсээр байна. Энэ бол анхаарал татсан асуудал гэж би үзэж байна. Захиргааны саад, арга барилын чирэгдэл хүн сурталтыг арилгаж шуурхай нээлттэй өр нөлөө сайтай ажиллахыг төр захиргааны нийт ажилтнуудаас хүсэж байна. Үүгээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 7-р хуралдааны ажиллагаа дуусгарвалж байгаа тул хуралдааныг хаасны мэдэгдэе.